Нэгэн дугаар 27 зуны цугларалтаар 300 гаруй гишүүд Монгол орны өнцөг булан бүрээс нэгэн зорилгын төлөө цугларлаа. Энэ бол зүгээр нэг амрал зугаалга бус. Энэ бол сүнслэг сэргэл, шинжлэл, дуудлага дахин сануулсан онцгой өдрүүд байлаа. Буян бэлэг, Дэрмээ, Соломон-Баяр пасторууд залуусын хамтаар Монгол үндэсний өнгө аясыг шингээсэн шинэ магтаалуудыг өргөж эзнийг нэгэн дуугаар алдаршууллаа. Хүүхэд багтчууд ч мөн өөрсдөд нь зориулсан сонирхолтой хөтөлбөрүүдэд оролцож мартагдшгүй дурсамжийг бүтээв. Энэ жилийн цугларалтын онцлог хэсэг нь сургалтууд байв. Библийн гүнзгий ойлголтыг хэрхэн хэлбраар өгөх вэ? Сайн мэдээг түгэх арга зам, залуучуудын үйлчлэл, сошиал медиа болон дижитал үйлчлэл, эрүүл мэндийн үйлчлэл, мөн ажлын байран дээр сайн мэдээг хэрхэн түгээх зэрэг олон чиглэлээр хамтдаа суралцлаа. Кемпийн хамгийн онцлог бүтээн байгуулалт нь бороо салхи шуурганаас хамгаалах дээвэртэй стадион байлаа. Энэхүү шинэ байгууламжийн ачаар цаг агаарын ямар ч нөхцөлд үйл ажиллагаа саадгүй үргэлжилж оролцогчид ая тухтаагаар мөргөх хөтөлбөрүүдэд оролцох боломж бүрдсэн юм. Энэ нь зөвхөн нэг бүтээн байгуулалт бус ирэх олон он жилийн үйлчлэлд үнсэн нэмэх цаг үеэ олсон томоохон хөрөнгө оруулалт болсон юм. Кемпийн хамгийн баяр хөөр сэтгэл хөдлөсөн мөчүүдийн нэг нь 8 гишүүн Есүс Христийг дагахаар шийдвэр гарган усан баталгаа хүртсэн явдал байлаа. Энэ нь зөвхөн тэдний амьдралын шинэ эхлэл төдийгүй тэнгэрт баяр хөөр авчирсан итгэлийн гайхамшигтай мөч байсан юм. Нэгэн дугаар 27 зуны цугларалтын үеэр би сэтгэлийн булаг Ахмадын клубын ахмадуудаасаа тууштай байдал хайраар үйлчлэхийн үн цэнийг суралцаж үлгэр жишээг авсан онцгой өдрүүд болж өнгөрлөө. Чуулганы ерөнхийлөгч Болдын номлол бидэнд нэгэн чухал асуултыг үлдээсэн. Миний итгэл усан сан шиг байх уу? Эсвэл урсах гол мөрөн шиг байх уу? Мөн бурхан дээр нэг хүн авчрах, бурханыг таниулах, дуудлагыг хүлээн авч түүхээ өөрчлөх цаг ирснийг бид хамтдаа ойлголоо. 2 шөнө 3 өдрийн турш бид сүнсээр сэргэж бид агуу үеийн төлөө бүтээгдсэн гэдгээ дахин баттай ухаарсан юм. Гайхамшигыг хүлээх биш, бурхантай хамт гайхамшигыг эхлүүлэх хэрэгтэй. Миний гарт юу байна? Би юу өгч чадах вэ? Энэ асуултын хариуг авч Монголын өнцөг булан бүрт цаашлаа дэлхий дахинд сайн мэдээ түгээх шин шийдвэртэйгээр буцлаа. Нэгэн дугаар 27 дуудлага биелүүлэх цаг иржээ. Бурхан та бүхнийг ивэх болтугай.